Зү. Харуулаарай. 107 гэж штэ. Арай гүү. За, сайн байцгаана уу. Өнөөдөр хантай шир дэвжээний нэг сарын ээлжит барилдаа эхэлсэн. Эд дундаа орцсон явж байна. Өнөөдөр дэвжээнийхээ бөхчүүдийн атгалтыг бүгдээрээ шалгацгаая. За, залуу харцаа Сайханжаргалаас эхлэе одоо. Халаалт хийж болно гэсэн. Үгүй тийм байхгүй. Шууд л явж байгаа шүү дээ. Халаалт гэж байхгүй. 65 шүү. Харцаг 65 атгах шүү. За, гар дөгший. Гарын атгалтыг шалгая бүгдээрээ. Энэ чи одоо сүүлийн хэдэн жил үзэгнээс өөр юм бариагүй. За. Та цаа үзгийг бас чанга барьд юм билээ шүү. Бас хэвээр байгаа хаа. Үу муутч. 62. За, багшийн атгалт бас муудсан байна шүү. За, нэмэг 40-д бас нэлээд дээгүүр үзнэ гэсэн бодол байгаа шүү дээ хаа таныг. За, шалгана өнөөдөр аа. 47 ёо ахаа. Харьчээ. Харьчжээ атгалт муудч. Та ингэж За, манай нэмэг 40 бас нэг шир өрсөлдөгч. Хэзээний гар сайтай. За, одоо хэвээр өнөөдрийн шалгая да. Хойч атгагдахгүй юм шүү. Атгаж байгаа, атгаж байгаа, атгаж байгаа. Зүгээр тэгэл атгаад байж. Ээ зү. Харуулаарай. 107 гэж штэ. Арай гүү. Аа. Алив би үзье. Наа чи өөр болчих. LB мэлб л тавьчихсан шүү. LB Харин тийм байхаа. Паунд болгоцсон байна. Тэгэхээр чин 50 хэд.